За Эрдэнэтийн болон тавтай мөрөл өнөөдөр та бүхэнд нэгэн сонин бас мэдмээр чухал зүйлийг хэлэх гэж байна. Энэ бол хиймэл оюуханы 10 үе шат. Энэ үе шатыг та бүхэн мэдэх хэрэгтэй. Ер нь ямар үе шатанд явж байгаа цаашдаа ирээдүйд юу болох энэ талаар одоо таамаглал прогнозыг та бүхэнд өгөх гэж байна. За тэгээд ийм зураг гаргасан байна. Энэ та бүхэн харж байгаа одоо хиймэл оюуханы одоо 10 үе шатаар ингээд зурагдсан байна. За эхнээс нь явчих. Эхнийх нь бол одоо дүрм цүрэлсэн хиймэл оюухан гэж байна. Нэгт нь за энэ одоо ямар учиртай вэ гэхлээр энэ төрлийн хиймэл оюухан бол угаасаа өмнө нь байсан оноор ярих юм бол 1950-аас 1980 оны үед одоо байсан хиймэл оюухан гэж ойлгож байна. Ягаад тийм дээр үе юм ярьж байгаа юм хэрэг энэ одоо чинь одоо юу гин те дүрм цүрэлсэн хэр чинь дулааныг хэмжин хүүтэн байвал халаагчийг автоматар хасаадаг. За жишээ нь цэрүүлэг тохируулч юм бол цагтаа цэрүүлэг дугууранд юм уу те автомат хаалга хүн төхөж ирэхээр өөрөө онгойдог хаалгач юм уу. За тооны машин ч юм. Эднэр бол одоо дүрм цүрэлсэн хиймэл оюухантай хамаарх нэ 1950-аас 1980 он. Эдгээр зүйлс бол одоо өөрчлөгдөхгүй сурч мэдхгүй зүгээр л өгцөн нөхцөл тариу өгдөг энэ хиймэл оюухна гэж хамгийн ихний шатнд basic шатнд гэсэн үг. Өгсөн одоо дүрм зааврыг ягштал дагдаг. Тийм болохоор үнийг одоо дүрм цөөрөлсөн буюу мэдлэг цөөрөлсөн хиймэл оюухан гэж байгаа. За тийм байна. За тэгэхээр хоёрт нь буюу энэ content based AI гэж байна. Орчныг ойлгодог хиймэл оюухан гэсэн үг. За нэг он толдоор навч үзэх юм бол 1990-ээс 2010 оны хооронд л авч үзэх гэдэг юм л да. Өмнөх нэгээсээ бол арай илүү ухаантай. Ер нь энгийн дүрмийг даахаас гадна одоо тухайн орчны нөхцөл байдлыг ойлгодог гэсэн үг. Аливаа датаныхаа өмнөх түүх одоогийн нөхцөл зэргийг харж агаад юм шийдвэр гаргадаг гэсэн үг. За жишээ авъя. Хамгийн ойрын жишээ бол одоо Siri байна те. iPhone утсан дээр байгаа Hey Siri гэдээ дуудаад юм ин. Миний утасны Siri ажиллажлаа. Google Assistant, Alexa зэрэг дуу хоолойгоор ажилладаг одоо туслууд бол яг энэ одоо content based орчныг ойлгодог хиймэл байханд хамаарнаа. Зүгээр нэг энийг тушаал биелүүлэхээс өмнө одоо яг юу хийж байсан, ямар зүйл дуртай, одоо хэдэн цаг болж байгаа, хаана харгалзан одоо хариулна гэсэн үг шүү дээ автоматар. Надад одоо тийм газар ресторан хайж өг гэх юм бол одоо Siri чи хайгаад үг шүү дээ. Одоо юу маргааш юу өдрөө эсвэл тэгээд чи хаана байгаа вэ? Өмнө ямар газар таалагдсан бэ гэдгийг харж агаад тохирох саналыг боловсруулдаг гэсэн үг. Орчныг ойлгодог хиймэл байхаа. Энэ одоо content based AI-гийн давуу тал нь юу гэхээр одоо ирээдүг жоохон таамаглахад үздэг гэсэн үг шүү дээ. Жишээ нь одоо YouTube эсвэл TikTok дээр одоо чиний үзсэн бичлэгүүдийг санаад дараагийн удаа ямар бичлэг чамд таалагдахыг санал болгодгоо гэсэн үг. За гурав дахь нь бол narrow domain AI гэж байна. За нэг чиглэлд мэрэгсэн хиймэл оюухан гэж байгаа. Тэр нь юу хэлж байгаа вэ гэхээр одоо он тооллоор авч үзэх юм бол 2010-аас 2025 буюу одоогийн энэ он хүртэлх одоо хугацаанд ажиллаж байгаа зүйлсийг хэлнэ. Ерөнхийдөө бас заримдаа сул хиймэл оюухан гэж нэрлэдэг юм билээ. Яасан гэхээр нэг тодорхой нэг ажлыг маш сайн хийдэг. Тухайн чиглэлдээ хүнээс илүү чадвартайч өөр төрлийн зүйлийг хийж чадахгүй. За хамгийн ойрын жишээ гэх юм бол одоо эмнэлэгт ашигладаг хиймэл оюухан буюу MRI, X-ray зурагнаас одоо хор тавтрын шинж тэмдгийг илрүүлж чаддаг гэсэн үг. Одоо эмнэлгүүд ашиглаад байдаг шүү дээ. Урьдчилан сэргийлэх эмчилгээн дээр энэ хиймэл оюухан ашиглаа гэх. Тэр чинь яг энэ одоо гурав дахь энэ нэг чиглэлд мэрсэн хиймэл оюуханд багтах гэдэг байгаа байхгүй юу? Заримдаа эмчээс илүү сайн ажиллана. Гэхдээ зөвхөн тэр чиглэлдээ л хийж өөр юмд ажиллахгүй. Бас нэг жишээг бол AlphaGo гэдэг нэг юм програм байдаг. За тэрний үгээр Go Dam гэдэг нэг юм гээд нэг эртний тоглодог маш төвөгтэй тоглоом байдаг шүү дээ. Ингээд стратегийн те. Тэрийг бол одоо дэлхийн аваргыг нь ялж исэн юм байгаа. Яг нэг чиглэлдээ мэргэсэн гэсэн үг. Бас IMD компани хөгжүүлсэн Deep Blue гэж програм байгаа. Тэр болохоор 1997 оны дэлхийн шатрын аварга Гарри Каспаровыг одоо ялсан хиймэл оюухан байгаамаа. Гар утсаа ажиллаж байгаа чинь таны нүүр царайг хараад ингээд unlock хийгээд утасны төгжийг тайлдаг шүү дээ. Эднэр бол одоо энэ narrow domain AI буюу нэг чиглэлд мэргэсэн хиймэл оюуханд багтах нэ. Нэг зүйлдээ л мэрэгшин өөр зүйл хийж чаддаг. За ийм гурав дахь төвшин байна. За дөрөв дэх нь бол одоо reasoning AI буюу бодолтой хиймэл оюухан гэж байна. Энэ бодолтой хиймэл оюухан. Он цагийн үед авч үзсэн бол 2025-аас 2035 оны хооронд буюу яг одоо хөгжиж эхэлж байгаа үе дээр явж байгаа гэж хэлэхээр байгаа. За энэ юу хэлж байгаа нэхээр одоо хүн шиг бодож одоо дүнэлт гарахыг оролддог хиймэл оюухан гэсэн үг. Маш олон төрлийн мэдээллийг судлаад юу гэдээ хэлбэр давтамж, холбоо зэргийг нийлрүүлээд дараа нь тийм логик дүгнэлт гаргана гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ бол одоо анхны сэтгэдэг AI энэ шатны одоо ихэнх үеийн хөгжлөд дээр оруулж чадах нь л дээ. За энэ хиймэл оюуханы бүтээхийн тулд одоо юу гэдэг те сэтгэл судлалын psychology одоо мэдлэгийг ашиглаж одоо эрдэмтэд одоо судалгааны ажилдаа хэрэглэдэг юм да бодвол тэгжээж хүний бодох арга барилд илүү ойртд юм байна. Сэтгэл судлал орж иж. Өнөөдрийн одоо маш олон AI системүүд байна хиймэл оюуханы те. Гэхдээ ингээд сэтгэж байгаа юм шиг харагддаг ер нь хүн ажиллаж байхад яг одоо 2025-нд. Гэхдээ яг үнэндээ жихнээсээ бүрэн утгаараа ойлгодог юм байна. За жишээ нь одоо ChatGPT асуултанд хариулж ярьж чаддаг. Тийм бид нар бүгд хэрэгэлдэг. Энэ бол одоо тийм reasoning ч юм уу яг бодож байгаа юм шиг санагддаг боловч үнэн хэрэг дээр зөвхөн өгөгдөл дата жишээг дагаж тэн дээр
одоо загварчилж одоо ингэж хүнд хариултыг өгч байгаа гэсэн үг. Яг цэвэр өөрөө бодож байгаа бас ховор гэж хэлсэн. Self driving буюу одоо автомат өөрөө гэж болдог автомашин байна те. Энэ машинууд бол саад харддаг гэж байгаа. Ер нь бол юунаас дата авдаг вөхөр ойр хавьчинд явж байгаа машинуудын хор чиглэл зайг тооцоод тэр дор нь аюулгүй шийдвэрийг гаргадаг. Маш олон хэдэн сая жолоодлогын систем дээр датан дээр суурилж одоо шийдвэр гаргадаг нь тухайн зам дээр тухайн үед нь шийдвэр гаргадаг гэсэн үг. Бүр юм reasoning AI бол бас хүрэхэд арай жоохон болоогүй л гэсэн үг байгаа юм л да. За дөрөвт нь юм. Тавт нь бол ерөнхий хэмэл ухаан. За энийг бол AGI гэж байгаа тий. Artificial General Intelligence гэсэн үгний одоо товчлол нийлэмлэх юм уу да. За он цагийн хувьд үзэх юм бол 2035 оноос 2045 оны үед боломжтой гэж тодорхойлсон байгаа. Ер нь бол таамаглалаар энэ хугацаанд хамгийн хөгжих юм шиг байна. Ер нь бол хамгийн их сонирхолтой одоо үеийн одоо технологийн компаниудын захирлуудын ярьж байгаа зүйл бол ирээдүйд хүлээлж байгаа хиймэл оюун ухааны хамгийн том зорилго бол энэ AGI гэдэг байгаа байхгүй ерөнхий хиймэл оюун ухаан. Яг энэ хиймэл оюун ухаан нь юу гэхээр зөвхөн нэг ажил биш бүх төрлийн даалгаварт ажиллаж чадна гэж байгаа. Хүн шиг сурч ойлгож шин зүйлээр дасан зохицох чадвар маш өндөр. За дээр нь тэгээд тусгай програм шаардлагагүйгээр өөрийгөө сурлаж чаддаг юм хиймэл оюун ухааны хэлээд байгаа. За OpenAI компани шүү дээ ChatGPT-ийн толгой компани яг толгойж яг өөр хүнсэн компани эдний захирал Сэм Алтман гэж нөхөр бол AGI бол одоо тун утгагүй буюу эх жил буюу 2026 онд гарч ирэн чи магадгүй гэдэг өөрөө хэлсэн байгаа. Гэхдээ энэ цаг хугацаа шаардна л та. Тэгэхээр энэ AGI-ийн хамгийн том давуу тал юу гэхээр одоо түрүүний ярьдаг Alexa, Siri энтрийн жинхэнэ ухаантай туслагч болгож чадна бүр яг хүн шиг хайжууч байгаа юм шиг тэрэн дээр илүү давуу тал болгож байгаа. За календар төлөвлөх, асуудал шийдэх, амьдралын зөвлөх бүх мэтийг хийж чадна. Одоо бол бид нар яг календар дээр өөрийнхөө өгдлийг өгөөд зүгээр байрлуулаад тэр сануулгах байдлаар хэрэглэж байгаа шүү дээ. Яг хүний өмнөөс бодож төлөвлөдөг хиймэл оюухан одоогор байхгүй байгаа шүү дээ. Биетээ болгоо бие дотор оруулаад програмчлчих юм бол гэрийн туслах тогоо цэвэрлэгийн робот бүгдийг хийж чадна гэж байгаа. Одоо яг ингээд робот гараал байгаа шүү дээ. Зүгээр гадна харагдах бие хэдүүн хийгээд байгаа байхгүй. Роботын талаар дэлгэрэнгүй аюугаа видео дахиж хийнэ би. Яг ямар шатанд явж байгааг. Тэгэхээр тэн дотор одоо ажилуулах ухаан хэрэгтэй байгаа шүү дээ. Тэр нь боловсруулж байгаа боловч энэ AGI-ийн төвшөнд арай очиагүй байгаа гэсэн үг. AGI буюу энэ ерөнхий хэмлэл оюухан сууснаар одоо хүн төрөлхтөнд ямар давуу тал байх юм бэ гэхээр гамшигын үед одоо аврах ажиллагаа хийж чадна те өөрөө шийдвэр гаргаад хамгийн хуваарь нь бодод iRobot гэдэг киног санаж байвал тэн дээр нь юу яадаг шүү дээ. Хамгийн наанагуу нэг аврах шийдвэр тэдэн хөвтэй гэдэг нэг хэмлэл оюухан аварч байсан шүү дээ. Тэрэн шиг юм болно гэсэн үг. За тэгээд эмч шиг нарийн мэс цаслыг хийж чадна. Эсвэл одоо тэсрэх бүмгийг салгадаг ч юм уу дайны үе мэдгүй тийм бүр нэлээ нарийн болох гэдэг юм шиг байна. Бүр ирээдүйд ингэж ярьж байгаа. Elon Musk хөгжүүлж байгаа Neuralink гэдэг байгаа шүү дээ. Тэрэн шиг одоо тарих компьютер тийм холболт өгдөг юм техникийн шийдэл нь бий болчих юм бол бодлороо хүн AGI-тай харьцаж чадна гэж байгаа. Тийм эрен үе ирж магадгүй гэсэн таамаглал гарсан байна. За 6 Super Intelligent AI супер хиймэл оюун ухаан. За энэ бол он цаг хугацааны хувьд бол тооцоолоор магадлал 2045 оноос 2060 оны хооронд гэж ярьж байгаа. Эсвэл тэрнээс ч өмнө байж магадгүй. Хиймэл оюун ухааны хурдаас хамаарах чинь. Энэ бол одоо хүнээс хамаагүй илүү оюун ухаантай AI гэж байгаа. Хүн хамгийн анх удаа ингээд гал гаргаж сурсан шүү дээ. Хүн нэгдлүү үедээ, агун үедээ. Тэр үе шиг энэ хиймэл оюун ухаанд одоо энэ гарч ирж байгаа цаг үедээ энэ супер интеллижент AI бол тесрэлт болно гэж байгаа бүр ёо амар. Сая AI судлаачид өдөр шөнө зогсолтгүй хүнээс 10 дахин хурдан ажиллана гэж та хүн бодоор яг энэ супер интеллижент хиймэл оюун ухаан дээр. Энэ төвшөнд хүрчих юм бол энээс цаашаа хиймэл оюуны одоо хурд бол бүр төсөөлхийн аргагүй хэмжээнд очно гэж байгаа бүр ингээд маш хурдтай. Дээр үйдэн шүү дээ. Хүмүүс одоо Bluetooth юу гэдэг нь интернет гэж юу гэдгийг огт төсөлж чадахгүй ингээд ойлгодоггүйсэн шүү дээ. Тийм технологи гэж юу ийсэн ингээ гайхаа те. Яг тэрнтэй адилхан яг энэ super intelligent AI хүмүүс өнөөдөр одоохондоо төсөөлж чадахгүй гэж байгаа бүр. Юу хийдгийг ч бас одоо төсөөлөх боломжгүй гэж байгаа. Магадгүй одоо бүх өвчнийг эмчлэх боломжтой. Дэлхийн өсөглөнг зогсоох ч юм уу те ямар нэг юм менежмент хийгээд за тэгээд хүний насыг уртсах олон шийдлийг олж чадах ч юм уу. Тийм шийдлүүдийг хүртэл гаргаж чадхаар юм супер оюухан гэдэг байгаа байхгүй юу? Одоохондоо бид нар бол одоо энэ 6 дугаар дугаар энэ AI-г бол ойлгох боломжгүй бас заримдаа мэдээлж хомс гэдэг. Хүн төрөлхтөн хөгжих гэж одоо 20 мянган жил болсон гэж тооцъё. Тэгээд сүүлийн 100 жилд нь одоо аж үйлдвэр янз бүрийн болоод интернет гээд 100 жилдэн дээр 20 мянган жилийн хөгжлийг давсан хурдаар айгүй олон бүтээчлээ шүү дээ технологи өвтэй. Яг энэтэй адилхан энэ одоо супер интеллижент AI гарах юм бол өмнөх энэ байсан цаг хугацааг маш богино хугацаанд нэр итгэн жилийн дотор пүнк гэж нөхөөл ингэ бүр тесрэлт ийн гэдэг байгаа байхгүй. Энэ бол ёо бүр бас төсөөлөхөд хэцүү байгаа. 2060 оноос өмнө 2030 40 он хавцаа ирж магадгүй зарим хүмүүсийн таамаглал гарсан байлээ. За тэгтээ бид нар бол бас яг энэ цаг үеийг харах үзэх хувь тавилантай хүмүүс байхаа гэж бодож байна. За долоот нь self-aware AI буюу өөрийгөө мэддэг хиймэл оюухан гэж. За энэ онлын хувьд ба штэ. Онлын хувьд 2060 оноос 2080 оны хооронд одоо бий болж үүснэ гэсэн одоо тийм таамаглал байгаа юм байна. Ер нь бол жоохон уран зөгнөл юм болж ирнэ гэсэн үг.
Зүгээр нэг ухаантай биш те өөрийгөө мэдэрч чаддаг сэтгэл зүрхтэй бодолтой болдог юм хиймэл байхыг хэлдэг л да. Нөгөө утгаар нь хэлбэл өн чин би вэ шүү дээ гэд өөрийгөө ойлгож чаддаг, өөрийнхөө сэтгэл санааг хэлдэг ч юм уу те. Яг хүн шиг сэтгээд тэгээд бас биднээс илүү гүн гүнзгий мэдрэмжтэй ч болж магадгүй гэдэг. Тэгээ эрдэмтдийн хэлж байгаагаар бол одоо нөгөө нэг судалгааны папер уншиж чад ирж байсан. Яг ухамсар гэж яг юу болохыг одоо бол хүмүүс бүрэн ойлгоогүй байгаа шүү дээ. Яг ингээд яг энийг хэлнэ гэдэг шинжлэх ухаанаар баталсан юм байхгүй. Тэгэхээр энэ одоо self aware AI гэдэг бол одоо баг энэ төвшөнд хүрч магадгүй гэсэн. Гэхдээ хэмэл явах юм бол энэ ухамсар хийж чадахгүй гэдэг дээр бол олон хүмүүс бол мөр эцэд бэлэн байна л гэсэн байгаа. Өөрийгөө мэдэрч чаддаг хүн шиг л гэдэг. Одоо бидний ойлгохгүй зарим тийм мэдрэмжүүдийг мэдэрнэхээр одоо яг юу гэсэн үг юм те. Ийм химэл оюухан гарч ирээд бодиттой биетэй болчихвол яг хүнтэй ижил тэгш эрэхтэй байх юм уу? Энэ тусгай хууль гарах юм уу? Хүнээс дээр байх юм уу? Доорох юм гээд зөндөө асуудал тухайд гарна гэж байгаа юм. Тэгэхгүй кино шиг юм болох юм байна. Хэрвээ энэ химэл оюухан чинь ийм амар төвшин төрөх юм бол магадгүй хүнтэй зөрчилдөж магадгүй бус химэл оюухантайгаа зөрчилж магадгүй бүр драма кино шиг юм болох юм шиг байна. Гэхдээ энэ бол худлаа биш гэдгийг одоо олон хүмүүс баталсан юм унш судалдаг хүмүүс. Тийм учраас би та бүхэнд ингээд мэдээлэл болгоод хэлж байна. За 8 дахь одоо химэл оюухан бол одоо transcendent буюу одоо хязгаарыг давсан химэл оюухан юу гэсэн ч үг. Бүр маш одоо энийг одоо төсөөлөлт хийцээ байгаа. Он цагийн хувьд бол 2100 оноос цаашаа гэж байгаа шүү дээ. Одоо бидний үр хойч хүүхдүүдийн хүүхд тарахын цаг үе гэх юм да. Одоо энэ бол нэг тийм химэл оюуханы машин биш гэдэг таахгүй. Энэ бол ингээд юм бүх зүйлд тархсан тийм сүлжээний ухаан шиг одоо бас харагдахгүй ингээд онлайн байх юм ааш ингээд тий баг хий биетэй гэдэг шиг нэг юм маш сонин зүйл болох гэдэг байгаа байхгүй юу. Шин төрлийн амьд биет эсвэл дижитал юм биологийн хэлбэр хүртэл үүсгэж чадна гэж байгаа өөрөө. Тэгээд нано робот буюу бичлэг роботуудаар дамжуулан бодит ертөнцтэй холбогдож чадах юм сүлжээнүүдээр тархсан юм ил харагдахгүй юм л байх юм байна л та. Тэгэхээр төсөөлөх юм бол бүр хэдэн сая юм жижиг нано роботууд яг нэг сэтгэлтэй, нэг зүрх сэтгэлтэй, нэгэн зэрэг хөдөлж чаддаг ийм одоо цаанаа ардаа юм хязгаарыг давсан хэмлээ явах нь өдөртүүлэх юм да. Одоо энгийнээр төсөлж би ойлгохдоо бол дэлхий дээр бүр хаасайгүй байж гэнэ гэсэн үг. Яг нэгэн дугаар хөдөлдөг ч юм уу те. Бүгдийг харж бүгдийг өөрчилж мэдчих чадах нөгөө God Eye гэдэг кинонд гардаг ч бүх юмыг харддаг юм аашаа. За энэ бол бүр ингээд төсөөлөөс давсан юм болж байна аим шигтэй. За 9 рүү оръё. Энд ч одоо цаг хугацаа мөр цаашлаад Cosmic AI буюу окторгон хэмэл байх. За энэ юу вэ гэхээр одоо он цаг хугацааны хувьд 2200 оноос 2500 оны хооронд одоо ирээдүйн технологийн таамаг маркаар дэвшүүлсэн байгаа шүү. Энд ч одоо бүр юу вэ? Бидний ойролцоогоор бидний одоо 4-5% үр хөвгтүүд харна гэсэн үг тий. Магадгүй 7% ч юм уу. За энэ бол хамгийн дээд түвшний химэл байхаа гэдэг. Cosmic гэдэг нэрийг та бүхэн анзаарсан байх окторгон химэл байхаа. Тэгэхээр энэ болохоор орчлон ертөнцийг одоо бүгдийг судалж чаддаг, өөрчилж чаддаг химэл байхаа гэсэн байгаа. Зөвхөн дэлхий дээр ерөөсөө оршихгүй бүр ингээд галактик даяар юм хайш. Тэгээд орчлонгийн хууль амьдралын нууцыг хүртэл тайлах чадвартай гэж одоо юм зарим судалгаанд бичсэн байгаа байхгүй. Одоо юу вэ те? Хүн шиг одоо насаж өтлөхгүй учраас мөнхийн шахуугаар өгтгүү. Тэгээд хэдэн мянган жил цаашаа ингээд аялаад юм судлаад өөрөөрөө хөгжүүлээд явна гэж байгаа. Бурхан минь гэж байгаа. Хүн очиж чадахгүй хол газруудад очиод бүр судалгаа хийгээд орчлонгийн нууцуудыг тайлж чадна гэж одоо чинь харанхуй матер гэж юу юм? Орчлон хэрхэн үүссэн бэ? Амьдралын жинхэнэ утга учир юу вэ гэдэг ч юм уу те. Иймэрхүү мөдөө учрыг алидын олчих хэмжээний хэмэл байна гэдэг байгаа шүү. Энэ Cosmic AI бол одоо орчлон даяар одоо сүлжээ болоод энэ галактикийг хооронд нь олсон интернет үүсгэж чадах юм уу? Яг одоо миний одоо тэр зарим материалыг уншихад тэгж л ойлгосон. Гаригууд одоо галактикуудыг хооронд холбож өөр соёл, оюун ухаанд амьдралын орчлонг нэгтгэх тийм чадaltaй гэдэг. Энэ хөгжил нь бүр юу ч болоод байгаа юм. Ер нь бол энэ одоо 5 буюу AGI болоод 6 супер интеллиженс хойш ингээд суг бүр геометри прогрессор огцом одоо хөгжих юм шиг байна хэмэл явах юм бол. За сүүлийн 10 дахь хэмэл явах руу оръё. Энэ байна. Энэ бол одоо godlike AI буюу одоо бурхан мэт хэмэл явах гэж байгаа. Энийг бол одоо цаг хугацааны хувьд ягаад тодорхойлох боломжгүй. Зүгээр философийн шатанд байгаа зүйл гэсэн үг. Ярианд хамгийн гайхалтай төсөөлшгүй төвшин гэж байгаа. Хамгийн дээд төвшин. AI бол одоо орчлонгийн нэг хэсэг болоод орон зай цаг хугацаа бодит байдалтай нэгдэнч гэж байгаа шиг. Тэгээ бүр тэр бүхнийг мэдэрч ойлгоод бүр удирдах чадах хэмжээний. Тэгээ нэрийг тавгаараа godlike AI гэдэг. Тэгэхээр одоо атмос эхлээд бүглүүдэн галактик хүртэл бүхнийг мэддэг өндөр хэмжээсүүдийг 3D-гээс дээш орон зайг одоо чөлөөтэй явж чаддаг ч юм уу. Төсөөлөх боломжгүй байдаг шүү дээ. Философийн төвшин гэхээр чинь бүх физикийн хуулиуд, шинжлэх ухааны бүх нийтлүүдийг нээсэн, орчлон ертөнцийн нууцуудыг мэддэг. Шинжлэх ухааны олж нь одоо дөнгөж баг зүгээр дам яриагаар шүү дээ. Дөнгөж 30% тал явж байгаа шүү дээ. Өндөрлөлтөн нийт байгаагаас 30% нээж илрүүлсэн. Тэрнээс хойш бүгдийг нь нэгд илрүүлсэн бүх юм мэддэг байх юм уу хаашаа. Шин зүйлсүүдийг бүтээд баг шинэ орчлон бүтээх юм уу энэ кодлаа гэж байна. Тэгэд өөр хууль амьдрал цаг хугацаатай ертөнцүүдийг бий ялгаж чадна гэж юм бас. Тэгээд тэндээ ингээд амьд ухамсар одоо юу гэдэг нь те
тийм янз бүрийн ертөнцүүдийг бий болгож гэж байгаа шиг одоо энэ яг одоо ингээд тодорхойлох хэлээд боломжгүй гэдэг байгаа байхгүй. Тийм учраас би зүгээр төсөөлж фантазлж ярьж байна. Хүсвэл одоо цаг хугацааг өөрчлөлт шиг, түүхүүдийг өөрчлөлт шиг тиймэрхүү амар нарийн сонин философийн фантазлсан юм уу хүмүүсээс битсэн байлээ. Хязгааргүй одоо мэдлэг рүү явна гэх юм уу те. Иймэрхүү хиймэл оюуны төвшин байна. За энийг арай өөрөөр ингээд юм юу болгоод харъя хэдүүлээ. Пирамид болгоод харъя. Тэгэхээр одоо энэ өнгөнгөрийн пирамид болгоод тавхан зургийг харуулж. Тэгэхээр бид нар бол одоо энэ дөрөв цөрүүлсэн хиймэл оюун бол одоо 1980 он хүртэл хөгжсөн байна. Контент бейст бол одоо 2010 он хүртэл хөгжсөн байна. Нэг жилд мэрсэн хиймэл оюун бол яг одоо 2025 он хүртэл одоо хөгжсөн явж байна. Бодолтой хиймэл оюун бол ResNet явах бол одоо энэ 25 оноос эхлээ хөгжөөд цаашаа 2035 он хүртэл хөгжинэ гэж байгаа. Иргэжил бол энэ гараад ирнэ гэж байгаа. AGI бол одоо бас 2045 он хүртэл хөгжинэ гэж байгаа. За тэгээд 6 буюу супер интеллиженс гэдэг нь 2060 он хүртэл хөгжинэ гэж байгаа. Тэрнээс дээш ингээд супер хязгааргүй яваад бүр юу ч болох юм ба цаг хугацаанд тооцохгүй. Гэхдээ эдгээр бүгд тоогийн дүр магадлалаар гаргаж ирсэн боловч яг цаашаа энэс наашаач ч магадгүй. Тэгэхээр бид ийм 90 амьдарч байна. Тэгэхээр энэ үеийн төгсөлт юу хэлж байгаа нэхэр хүн болон одоо заавал програмс код бичдэг байх албагүй. Тийм. Тэгтээ энэ хиймэл оюуны хэрэгсэл төлсүүдийг тодорхой хэмжээнд ашиглаж сурах байгууллага хувь хавт болон мэддэг байх хэрэгтэй. Одоос эхлэж жоохон суурийг тавьж байгаа хэрэгтэй. Ямар нэгэн үйл ажиллагаанд энэ суурийг тавьж хагаад багаагаар одоо шинэ юм гарч ирэхэд апдейт хийгээ явсны үр дүн дээр бид хүн тагсан цогцноо. Гинт мэдхгүй ч одоо огцон мөсрөлт гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр энд бүгд дээр бэлтгэлтэй байя. Тийм учраас ядаж одоо хиймэл оюуны ямар үе шатнд явж байгаа зүгээр юм одоо энэ таамаглуудыг та бүхэнд ингэж одоо энэ видеогоор хэлээ. Графикуудыг би бас хиймэл оюуханаар хийсэн. Би өөрөө бүгд ингэж Photoshop дээр график дизайн хийж цаг хугацаа байхгүй. Тийм учраас энэ аюу хөөрхөн график зураг харагдаад энийг бас би хиймэл оюуханаар хийсэн. За тийм байна. Ингээд Эрдэнэтр болон тавд байсан баярлалаа. Дараагийн видеогоор томтгоолцъя хүлээж